дэмжижил үгүй. За энд хамгийн гол нь бүх салбар яам агентлийн одоо агентлагуудад хяналт тавьж хариуцлага хүлээх эрх нь хуулиараа өөрөөр хэлбэл төрийн хяналт шалгалтыг хийх байгууллагын мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гэж байна. Тэгээ одоо мэрэгжлийн хяналтын ерөнхий газар нь хяналт тавиха болчихсон. Бүх яамдууд нь хийгээд байгаа мó юу хийгээд байгаа юм. Одоо жишээ нь автын цагдаа хэд өөрөлд хөдөлгөөний аюулгүй байдлыг л хянах ёстой байх. Одоо автын цагдаа нарыг эсэргээрээ тэр машинын зогсоод нэгждэг тэнд аарц байна уу юу байна уу мах ямар мах байна уу энийг нэгждэг ингээд энэ цэг үүргээ ялгааг нь улдаар бий болгооч. Тэгэхгүй бол мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хийх ёстой ажлыг нөгөө автын цагдаанд хийгээд байдаг, бусад яамдууд нь хийгээд байдаг ийм л болчоод байгаа. Нөгөө тэгвэр энэ мал эмнэлгийн салбараа бид нар чинь 98 он татан болгочихсон. 20 жил хөрөх юм нь малчад өөртөө л нэг юм энэ малаа зохицуулж явж исэн. За бид нар яг 22 жилийн өмнөөс эхлээд мал эмнэлгийн салбарыг байгуулсан. Тэгээ энэ 20 жилийн хугацаанд татан булгаа хийсэн болохоор энэ мэрэгчлэнүүд чинь байхгүй болчихсон. Тэгээ одоо энэ бэлтгэл мэрэгчлүүд чинь байхгүй болсон болохоор яаж энийг энд оруулчаад тэгээд дараа нь өө энэ гэрчлэгээгүй хүн юу авсан байна аа? Эмчилгээ хийсэн байна аа. Энд оролцож ажилласан байна гэд ингэ торгуулах юм бэ? Торгох л юм аа байхан оруулж ирэх. Улдаар бид нэр эргэцээ орчин тэр салбар салбарын яг байх ёстой юмнуудын 330 суманд нь тэр малаан ядлах нөхцөлийг бүрдүүлэх юм ин хийж өгмөр байна. Тэрнийхэн дараа торгох юм аа хийлдэ гэдгийг л хэлэх гээд байна. Дээр нь энд ингэж л да магадлан шинжилгээний гэрчлэгээ шинжилгээ хийлгүү олгосон хуулийн этгээдийг одоо 1000 нэгчтэй тэнцэх хэмжээний торгоо юм аа торгоно л гэж. Цаа чи малыг хулгай хийгээд бүр ингээд тэр чинь бүхэл бүтэн ийм шүлжээ бий болсон байгаа байхгүй юу? Тэр бичиг мичгийн бэлэн болгоод ингээд өгдөг нэг хэсэг. Тэгээ юутай ийтэйгээ хуульчны байгууллагатайгаа үгсэн хуульдсан одоо надаар баахан өргөдөл байна. Гэхдээ нөгөө хуульч нөгөө хизээ хэрэгч юм бэ гэд батлагдсан өдрөөсөө хэрэгжих ёстой гэсэн. Тэгэл одоо би бол мүд батлагдахгүй болоод энэ өвөл бол ингээд малчд чи малаа дуусч ийн л да. Нөгөө төр авна гэд очоод авна шүү гэж хэлсэн үхэр нь байхгүй алга болцсон гэл хээр аваачаад нядлаад хизэн явуулчихсан. Одоо малчд ийм хүнд байдалтай байна шүү. Тэгэхээр зэг эн чин иргэдийн амьдралд өөрсөнд нөхс за одоо дэмжсэн нэг л шүү гэнэ.